Сайн бацхан өрх нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Тэгэхээр нийгмийн маш чухал сэдвүүдийг хөндөн явуулж байгаа эрх нэвтрүүлгийн ээлж дугаараар бид нар эмэгтэйчүүд ба улс төр гэдэг сэдвийг сонгон ярилцахаар боллоо. За энэ сэдвийг хөндөж өгөөч гэж миний Facebook хаягаар маш олон эмэгтэйчүүдээс бас эрэгтэйчүүдээс тийм санал ирсэн. За өнөөдрийн энэ сэдвийг бид гурван хамтдаа хөндөх гэж байна. Тэгээд гендерийн үндэсний хорооны нарийн бичгийн дарга Болормаа. За улс төр судлаач Эрдэнэ Чимэг бид гурав ярилцсан. За Эрдэнэ Чимгийн хувьд бол энэ сэдвийг ялангуяа эмэгтэйчүүд ба манлайлал эмэгтэйчүүд ба улс төр гэдэг энэ сэдвийг бас их шинэ өнцгөөс гой сонирхолтой гараж ирж ярьж байгаа. Тийм учраас өнөөдрийн энэ сэдвийг Эрдэнэ Чимэг илүүтэй чиглүүлээд тэгээд явъя гэж ингэж бодож байна. Өнөөдөр бол нийгэмд угаасаа улс төрийн асуудал үнэхээр тулгымцсан асуудал бас нэм хүнд ойлгомжтой байгаа. Тэгээд бид гурав өнөөдөр ярилцж байгаад ер нь бол улс төрийн энэ тогтургуу хүнд хэцүү байгаа үед бол эмэгтэйчүүдийн оролцоо энэ рүү заавал орох хэрэгтэй. Энэ орсноор нийгмийг бас тодорхой хэмжээгээр өөрчлөх шинэ үзүүр аваачих. Тэгээд лаш болох энэ бүх боломжийг тавьдаг гэдгийг би улс төр судлаачийнхаа хувьд олон улсын нэлээд олон судалгаа харжээс, олон улсын кейсүүдийг харжээс тэндээсээ хараад ер нь бол энийг Монголд бол заавал хэрэгжүүлэх хэрэгтэй мэн гэж ингэж үзсэн. Тэгээ өнөөдөр та бүхэнтэй ийм чухал сэдвээр ярилцлагад орж байгаадаа их баяртай байна. За өнөөдөр намайг Чин Нуруу маань чиглүүлэгчүүн одоо үүрэгт ажил тохон томилж ах шиг байна. Тэгэхээр зэрэг ер нь би таяраас яагаад заавал эмэгтэйчүүд улс төрлөө орох ёстой юм? Эмэгтэйчүүд гэртээ ажиллаа хийгээл нөхрийнхөө хоолыг хийгээл эмэгтэйнийхээ үүргээ хийгээд гэж болтгүй юм уу? Яагаад заавал улс төр гэж асуултаар эхлэе. Ардчлал гэдэг тогтолцоо руу Монгол улс шилжиж орсноосоо хойш бол эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоог бас мэлээдгүй яарч энэний төлөө олон эмэгтэйчүүд иргэний нийгмийн байгууллагууд бол тэмцэж ажиллаж ирсэн л тийм. Тэгээ энэ маань бол зөвхөн одоо Монгол улсад биш дэлхийн нийтлэрийн асуудлыг авч хэлгэцэж байгаа. Тэгээ яагаад гэдэг маань өөрөө өнөөдөр улс төр өнөөдөр хинд зориулагдсан бэ гэдэг нь айгуу сонирхолтой. Тэгэхээр улс төр гэдэг бол хүний төлөө байдаг. Улс төрчд хиний төлөө ажилладаг гэвэл хүмүүсийн сайн сайхны төлөө ажиллах ийм үүрэг хариуцлагыг хүлээсэн хүмүүс эдэн шүү дээ. Тэгэхээр зэрэг нөгөө гарч байгаа бодлого тий бодлогууд маань тэр хүний төлөө юм чинь хүн гэдэг маань өөрөө эрэгтэй эмэгтэй хүмүүсээс ерөнхийдөө бүтсэн байна тий. Тэгэхээр эрэгтэй эмэгтэй хүмүүс маань хүн гэдэг утгаараа адилхан одоо хэрэгцээ шаардлага байдаг хэдий боловч эрэгтэй эмэгтэй гэдэг хүмүүсийнхаа хуваар бол нөгөө онцлог хэрэгцээ шаардлагууд бол бас байж байна. Тэгэхээр энэ онцлог хэрэгцээ шаардлагыг одоо бүлгүүдийн хэрэгцээ шаардлагуудыг тэр бодлого, хууль, хөтөлбөрөө тусгаж гимэн тэрнийг хэрэгжүүлж тэр одоо бодлого хөтөлбөрийн үр шимийг нь бусад одоо хүмүүс хүртэх ёстой тийм үү. Тэгэхээр өнөөдөр энэ нь биш одоо бид нар судалгаа хийгээл энэ гэж таа ч гэсэн бас одоо олон улсын судалгаан дээр туршилж бас асуудлуудыг ярьж байна. Тэгэхээр зэрэггүй энэ маань өөрөө яаж юм хэрэг өнөөдөр судалгааны хувьд 78-90% нь бол шийдвэр гаргах төвшөнд эрэгтэйчүүд дийлэнх олонх нь эзэлцсэн байгаа учраас нөгөө бодлого хөтөлбөр гэдэг юм уу хууль тогтоомжийн маань одоо гол агуулга нь өнөөдөр хаашаа чиглэж байна гэдэг нь асуудал болж байгаа байхгүй юу. Тэгээ ийм учраас өнөөдөр бид нар тэр хүний хэрэгцээ шаардлагыг хангаж хүмүүсийн сайн сайхны төлөө тэр яриад байгаа нийгмийн бүтээхийн төлөө энэ эмэгтэйчүүд чинь бас улс төрт заашгүй оролцох ёстой юм а гэдэг хэрэгцээ бол харагдаад байгаа гэж үзэж байна л да. Таны хувьд? За би бол ингэж утдсан шүү дээ. Ер нь бол эмэгтэй хүн байглаас одоо бурхнаас заяасан өгөгдлөрөө ч гэдэг юм уу, байгалийн өгөгдлөрөө ч гэдэг юм уу ер нь бол их хүн баггүй юу? Их хүн, эхнэр хүн одоо гэртээ сайхан үр хүүхдээ өсгөж хүмүүжүүлээд ар гэрээ аваад явж явах ёстой байхгүй юу? Аа яг үнэ. Тэгээд нөхрүүд илүү хүчрэхэг, нөхрүүд илүү хөдөлмөрч, нөхрүүд илүү санаачлагч, тэгээд нөгөө тэжээгч бас тий. Тэгээд тэр ер нөхрийн тэр хүчрэхэг, тэр байр суурийг, тэр тэжээгч, тэр хангагч, тэр хамгаалагч байр суурийг нь бэхжүүлээ сууж яадаг одоо тийм үнцэн үүрэгтэй гэж ойлгодог байхгүй юу? Тэгээд аттай ижил ихтгэл хүмүүстэй хүмүүс олон байдаг байх түүхтэй ч тийм байсан баг. Эмэгтэйчүүдийн энэ гендерийн тэгш байдлын асуудал ингээд нэлээд өндөр хөгдсөн улс орнуудыг ингээд түүхийг аваад үзэхээр
эмэгтэйчүүд нь нөгөө хитрхийн галтаагаа бариад ингээд нөгөө тэр нийгмийнхаа оролцоонд хомогдмол байсан учраас тэмцэж гарч ирсэн байгаад байгаа хөө. За бид нар эрт тэгш байр суртаа байх ёстой. Бидний бодол санаа энэ тусгагдах ёстой гэж гарч ирсэн. Гэтэл манад угаасаа нөгөө социализмын үед чинь эмэгтэйчүүдийн эрх нь тэгш байсан байхгүй юу? Тэгш байсан. Тэгээд эмэгтэйчүүд зарим улс орнуудтай харьцуулах юм бол эмэгтэйчүүд нь яг эрэгтэйчүүдгээ адилхан тэгш боловсрал эзэмшдэг. Тэгээд нийгмийн амьдралд тэгш оролцдог. Ийм сайн суурьтай байхгүй юу? Ийм сайн суурьтай. Тийм болохоор нөгөө нэг феминизм нэтрэгэл ингээл эрхийнхаа төлөөгээл жагсаал ингэж мөн ямар шаардлага байгаагүй суур сайтай байсан. Тэгээд яагаад одоо ингээд эмэгтэйчүүд нийгмийн амьдралд ялангуяа улс төр за нийгмийн амьдралд эмэгтэйчүүд нээр идэвхтэй. Бизнесийн амьдралд бүр илүү идэвхтэй. Харин улс төрд өнөөдөр эмэгтэйчүүдийн байр суурь яагаад чухал байгаа юм бэ гэх тэгэхээр яг саяын таны хэрснэр ингээд нийгэм өөр ингээд айгүй юу болчихсон. Одоо засаглын хямрал одоо ингээд бүр дээцэгтэй тулчлаа шүү дээ. Тэг яг наадхтаа ч холбогдуулаад би сайхан нэг нэгдсэн үндэсний байгууллагын эмэгтэйчүүдийн манлайлалын асуудлыг судалдаг нэг Миранда гэж эмэгтэй хийсэн судалгааг яг үзчихсэн байхгүй. Тэгээд миний хамгийн их гайхсан юм нь эмэгтэйчүүд ямар үед улс төрт бүр хүссэн үсээгөө татагдан ордог вэ гэсэн нэг юм асуултанд одоо үүссэн нөхцөл байдлыг гаргаж ирж тавьсан байгаа анализ дүгнэлтээ. Тэгээд тэрэн дээр яасан гэхээр нэгдүгээр улс төр нүүр айгүй улс төрийнхөө ёс зүйг алдсан. Хүмүүс нь нөгөө хууль батлах, хууль тогтоох, хуулаа хэрэгжүүлэх, хянах гэдэг тогтолцоогоосоо бүр хайлаад ерөөсөө улс төрийг нөгөө бизнесийн зорилготой ашигладаг болсон. Хоёрдугаар тэгвэл улс төрийн өөрийнх нь хүч нь цагдаа сэргийлэх шүү хүчнийхээ байгууллагыг ингээд барьдаг болсон. Тэд нар нь тодорхой хэсэг бүлэг хүмүүст харьяалагддаг. Хэсэг бүлэг хүмүүс нь өөрсөндөө зориулж хууль баталдаг болсон. Тэр нь ерөөсөө нийтийн массын сонирхлыг ерөөсөө хангадгүй тийм хууль баталсан. Ийм тохиолдолд нийгэмд ямар үзэгдэл үүсдэг вэ гэхээр хүмүүс аюул бухимдалтай болж эхэлдэг юм байна. Аюул стресстэй болж ууралдаг болдог юм байна. Төр засаг гэдэг бол тэднэрийн хувьд юу ч биш болчдөг юм. Үн цэнгүү нөгөө үнэн ингээд үндсэндээ нөгөө үн цэнгүү болчдөг юм байна л да. Төр засгийг ерөөсө авч үлдсгэ болчдөг. Ийм тохиолдолд яадаг вэ гэхээр олон улсын туршлагаар эмэгтэй гишүүнчлэлийг тэр дотроо зүгээр нэг тоо нэмсэн эмэгтэй биш жинхэнэ манлайлагч эмэгтэйг тодорхой хэмжээгээр нийгэмдээ олон намдаа өөрийн гэсэн дуу хоолойгоо илэрхийлж чаддаг үзэл бодол дээр бат байж чаддаг тийм эмэгтэйчүүдийг төрхөө оруулахыг хичээдэг болдгийн юм байна. Тэр нь ямар шалтгаантай гэхээр нөгөө улс төр хямарсан байгаа учраас хүмүүс аюул бухимдалтай байгаа. Гэтэл түрүүний чиний хэлдгээр нөгөө нэг эмэгтэй хүмүүс чинь эрэгтэй хүнийг бодвол харцсангу аюул нарийн юмнуудыг, аюул чимхлүүр юмнуудыг асуудлуудыг аюул зөв олж хардаг. Тэр асуудлаа гаргаж ирээд нөгөө эмэгтэй улс төр рүү орсон эмэгтэйчүүд чинь нийгэм рүү гаргаж ирж тавьж чаддаг. Гэтэл тэр асуудал нь угаасаа нийгэм өөрөө хүссэн үсээ хүлээж исэн асуудал гэдэг учраас нийгмээс аюул сайн дэмжлэг аваад эхэлдэг юм л да. Тэгэхээр нийгмээс дэмжлэг авна гэдэг маань өөрөө тэр бодлогыг альч нам төр өржсэн яалтчгүй нөгөө мөрийн хөтөлбөртөө оруулахаас өөр аргагүй байдалд оруулдаг юм байна. Нөгөө талаас нь бас нэг сайн тал нь нийгэмд энэ хүний тавьсан энэ эмэгтэйчүүдийн тавьсан асуудал нийгмийн хэрэгцээ шаардлагын дагуу гарч иж байгаа асуудал юм бол сөр хүчний тал нь бас тэрэн дээр анхаарал хандуулаад гэдэг. Нөгөө улс төрийн тоглолт хийгээд хэлж штэ тэ. За гол одоо юу намын тогтолцоо байгаа байхгүй юу? Намдаа одоо хэр олон жил үйлчилсэн эсвэл намдаа хэр их мөнгө төлсөн ч гэдэм үү? Өөр одоо яг эмэгтэйчүүдийг одоо улс төрд оруулах тэр нөхцөл байдал өөр айгу тийм хаалттай хүндрэлтэй хэвээрээ байгаад байна шүү дээ тий. Тэгээд угаасаа нөгөө манай тогтолцоо чинь хин одоо их мөнгө төлж чадж जैन тэр хүн нь эрэгтэйчүү эмэгтэйчүү баг гарчад байна шүү дээ. Тэгэхээр нийгмийн юу болохоор зэрэг нөгөө яг тухайн нийгмийнхээ асуудлуудаар мэрэгсэн юма бодлогоо сайн мэддэг цаашдаа урт хугацаанд болго боловсруулж чадах ийм хүмүүсийг уг нь гараж ирэх хэрэгтэй аахгүй юу тийм. Тэгэхээр би одоо за бид нар бол яг сая ярилцлагаар бол за эмэгтэй хүн үнэхээр улс төр рүү орох хэрэгтэй юм. Ялангуяа манай Монголын нөхцөлд үүсэт байгаа яг энэ нөхцөлд бол дуу хоолой хэрэгтэй мэн гэдэг ойлголоо. За тэгвэл би болгомоо асуумаар байна л да. Энэ чиглэлээр их олон жил ажилдсан, энэ чиглэлээр аягүй туршлага хураацсан хүн. Манай Монголд бол эмэгтэй гишүүд явдаг байсан улс төр рүү орох гэж явж исэн тийм. Яг энэ дээр яагаад манайхан өнөөдөр одоо гарчсан хүндрэлтэй асуудал нь юу юм
гүйцэлдэггүй байсан юм нь юу юм ягаад энэ ингээд яг үнэхээр бодлогын төвшөнд хүчтэй гарч ирч чадахгүй өдийн хүртэл нь олон жил явцсан шалтгаан нь юу гэж харж байна. Тийм тэгэхээр эрэг талаас нь эхлээд нэг зүйлийг нь хэлчихвэл болох байх гэж бодож байна л да. Тэгэхээр Монголд өнөөдөр нэг айгүй авууштай айгүй үн цөл нь юу яадаг вэ гэхээр нөгөө бүх эцэг эхчүүд гэдэг юм уу бүх аав нар охтуудыгаа боловсрлоо болохын төлөө хөрөнгө оруулалт хийдэг. Энэ бол манай бидний бүр бахархах ёстой зүйл гэж би боддог байхгүй юу? Тэгэхэд бас бусад улс оронд яаж нэ гэхээр зэрэггүй охтууд нь сургалт сурч чадахгүй нэг юм асуудал гарч ирж байна. А тэгэхээр манай энэ одоо уламжлалт гэдэг юм уу энэ сайн зүйл хандлага маань охтууд өнөөдөр эмэгтэйчүүд бичиг үсэг мэдхгүй эмэгтэй хүмүүс тун ховор юм. Тэгэхээр өнөөдөр бол боловсролын системд дээд одоо боловсралтай эмэгтэйчүүд бол маш олноороо байдаг. А гисэн хэдий боловч яг улс төрийн энэ тогтолцоо буюу улс төрийн энэ асуудлыг ингээд аваад үзэхээр зэрэггүй нөгөө бэлтгэгдсэн гэдэг юм уу өндөр боловсралтай эмэгтэйчүүд нь хайчж ба гэж зарим гадныхан асуудал газар боловсралтай бол эмэгтэйчүүд маань ягаад ингээд улс төрт орч чадахгүй байна юунаас болоод байна гэхээр яг түрүүний бас хэлсэн судалгаагаар үзэх зэрэггүй эмэгтэйчүүдэд шилэн тий та хан бол би болдог энэ хан нь юу вэ гэхээр нөгөө улс төр гэдэг зүйлийг би хэлсэн улс төр бол хүний төлөө хийгддэг юм зүйл байдаг гэтэл өнөөдөр өмнөх үеүүдэд бол бас улс төр чинь арай цэвэр байжээ гэж хэлэхэд бас боломжтой болоод байгаа байхгүй хүний хүчин зүйлийг үнэлдэг байж хүний оюуны чадварыг үнэлдэг байж гэтэл өнөөдөр улс төр бол үнэхээр бохирцсан гэдгийг нь бол бид нар харагдж байна тийм засаглалын хямрал. Тэгээ яагаад энэ ингэж бохирдж байна гэхээр зэрэггүй манай улс төрийн тогтолцооны нэг гол зүйлийг би зөвхөн юу гэж хардаг вэ гэхээр хүн ам цөөтэй 76 хан парламентын гишүүнийг сонгодог тийм а гэтэл тэнд нь өнөөдөр илүү бизнесийн бүлэглэлийнхэн улс төр рүү орж ирж байгаа учраас нөгөө бизнесийн том бүлэглэлүүд чинь өөрснийхөө эрх ашигт нийцүүлсэн хуулиа өөрсөндөө зориулж хийж байна. Тэ? Өөрсөндөө зориулж хийж байна. Бүх юм ингэж өөрчилж байгаа учраас өнөөдөр зөвхөн юу хэлэх хэрэгтэй вэ гэхээр гол хямралаасаа бид нар гарыг гэж үзэж байгаа бол шинжлэх хийх хий гэж бодож байгаа бол бид нар бизнес улс төрч гэдэг хоёр зүйлийг салгах хэрэгтэй. Тэгжээж энэ улс төр чинь цэвэржих хэрэгтэй. Тэгэхээр яаж салгах вэ гэхээр хамгийн эхлээд бид нөгөө хууль эрхцэн орчныг өөрчлөх хэрэгтэй. Тэгэд улс төрийн одоо тэгтээ бизнесийг нөгөө нэг салгаж байгаа хууль эрхцэн орчин бол байх байгаа шүү. А үндсэн хууль нь заснараа хүн болгох сонгох сонгох хэрэгтэй гэдэг утгаараа л явж байгаа болохоос ш. Бид нар энэ хүн чинь одоо бизнесийн салбарын одоо топ 100 компани ерөнхий захирал нь улс төрд ороод ирлээ гэж бид нар хизээч ярьдаггүй л ахгүй хизээч шүмжилдэггүй л ахгүй юу. А тэгэхээр бид нар яг тэр нөгөө бизнес улс төрийн нөгөө нэг системийнхаа одоо улс төрч гэдэг энэ зүйлээ салгах хэрэгтэй. Салгана гэдэг маань өөрөө яаж салах вэ гэх хуулиараа л бид нар энийг аягүй сайн зохицуулах хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бол нөгөө Герман яагаад тэрлүү дайраад байгаа юм. Тэд нар бол тэд нарт бол ямар хууль байгаа нь бол би бол нэг сонирм биш ах гэж бодож байна. Яагаад гэвэл бизнес хүн бол тодорхой хэмжээ дандаа ашиг харж явдаг шүү дээ. Тэгэхээр тэд нар яг улс төрлөө орох гэж зүтгээд байгаа шүү. Яг гол шалтгаан нь юу? Төр дотор ч хамаг мэдээлэл байж гэн тэр дотор мэдээлэлөө хуваалцаж гэн хинийхээ ахын дүст ямар тендер өгөхүү тэр л юм зохицуулагч шүү. Тэр үнэхээр ашиг сонирхолтой. Тэр бизнес үнэхээр одоо тэр улс төр тэр хүмүүс үнэхээр эрхэн байгаад шүү. Ямар эрхэн байна гэвэл мөнгөний эрхэн байна. Түүнээс биш одоо та бидний яриад байгаа шиг тэр эмэгтэйчүүд хүүхэд нийгэм газар шороо ирээдүй тэр 100 жилийн дараа 200 жилийн дараа үлдэх Монголын төлөө зөрсдгөл байхгүй. Төр нь бизнес хийгээд байгаа юмыг төрөөс аваад хайчих тийм боломж байна. Хуулийн талаас яг одоо хамгийн гол нь хуулийн талаас яах вэ гэвэл улс төрийн намуудах хуулийг шинчилнэ. Өөр арга байхгүй. Одоо ингээд манайх чинь ингээд хатуу гишүүнчлэлтэй байж гин тий. Америкт чинь одоо энэ удаа юу бүгд нарын намын бодлого таалагдсан. Би бүгд нарын намын дэмжигч гишүүн. Би саналаа өгнө. Дараагийн удаа Арслан намын бодлого таалагдсан. Би Арслан намд саналаа өгнө. Ийм байдэн штэ тэр хатуу гишүүнчлэл гэдэг юм чинь айгу аюултай тий. А тэгээд нөгөө нэг нам дахсан ийм бүлэглэлүүдийн нам дахсан нөгөө тэг ахын дүүнэрийн юм ахч дүүнэрийн юм гарч иж байгаа байхгүй тэгээд ингээл им одоо Монголын төр засагч нэг 200 хэдэн хүний гэр бүл атгадаг гэж байгаа шүү дээ ер нь ингээл засаглаас засаглалд ингээ атгаа явж идэг гэж хүн болгонд ярьдэн шүү дээ энэ ч одоо нууц шүү дээ тэгээд энийг одоо өөрчлөх үү гэх тэр устрын намынхаа устрынхаа намын тухай хуулийг өөрчлөн ер нь хатуу гишүүнчлэлийг гишүүнчлээс татгалзах хэрэгтэй дээрэс нь устрын намуудын санхүүжилтийг ил болохгүйгээр одоо ерөөсөө энэ шинжилэгдэхгүй уг нь одоо энэ сонгуулийн энэ тогтолцоогоо
өөрчлөлийг ингээд арай өөр болгоё гэж явлаа шүү дээ. Намуудын төлөвшлийг бий болгоё, намуудын соёлыг бий болгоё гэдэг намын чагсаалтаар орж ирдэг үг бий болгож ирсэн ээ. Дахиад татгалзчихлаа шүү дээ. Одоо ялангуяа ирэх хэрэгч намуудын нэр хүнд муудж байгаа учраас биднэрт ард түмэн саналаа өгөхө боллоо. Тэгэхэр одоо болохгүй нэ гэд. А энэний Монголд байгаад байгаа сөрөг тал нь юу гэхээр тэрийг дайландуулаад тэр намын лестэнд хэн илүү мөнгө төлж чадна. Тэрийгэ бичиж гэн. Эсвэл одоо нөгөө санаандгүй санамсаргүй яг тэр улсын хурлын гишүүн олон тавчуулагддаг гэх шиг улсын хурлын гишүүн байх хүний тэр шаардлага хангаагүй хүмүүс гарч ирдэг шүү дээ. Өнөөдөр улсын хурлын гишүүн гэдэг чинь яг Болормагийн хэлдгээр хүний нийгмийг зөв удирдах хүмүүс гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр ихний ээлж нь маш зөв хүн байж таарах гэдэг нь. Хоёрдугаар нь тэр зөв мэдлэг боловсралтай хүн байгаад байгаа байхгүй юу? Сайн сайн хуульчд байх хэрэгтэй, сайн эдийн засагчд байх хэрэгтэй. Тэр 100 жилийн дараа оршин тогтнож байх тэр бодлогыг барих хүмүүс байх ёстой болохоос зүгээр нөгөө рандом гэдэг шиг нөгөө энэ тентхийн хамаагүй тийм байж болохгүй байгаа байхгүй юу? Боловсрал маш чухал, мэдлэг маш чухал, тэр professionalism гэдэг тэр мэрсэн байдал маш чухал. Яг тэгвэл тэр хүмүүс чинь зуучлаараа тэр хүмүүс чинь зөвхөн Монголдо төдийгүй дэлхийд Монголыг төлөөлөх хүмүүс ахгүй юу? Тэр хэмжээний мэдлэг боловсрал эзэмсэн хүмүүс байж байгаа хэвээр. Ийм өндөр шалгуур байхгүй болох төр чинь ингээд хамаагүй юм болох гэдэг аахгүй юу? За ийм учраас өнөөдөр ингээд нөгөө тэр юунаасаа татгалзаад дахиад нөгөө нэг жалаг давын бодлого хэрэгждэг. Жалаг давда хичнээн тэр бүм хайж чаддаг тийм хүмүүсийн баячууд гарч ирдэг тэр юу руу дахиад явах гэдэг чинь. Тэгээ яг энэ нөгөө мөнгөтэй хүмүүсийн одоо нэг гэсэнтэй устэр маань бизнес олж хувирлаа шүү дээ. Тийм бизнес олж хувирч байгаа. Тэгэд энэ гажуудлыг бид нэр яаж өөрчлөх ёстой вэ гэдэг тэгэхээр одоо өнөөдөр бид гурван яриад байж байгаа гол сэдв маань шүү дээ. Эмэгтэйчүүдээ устэр гэд. Тэгэхээр нөгөө эмэгтэйчүүд маань энийг одоо өөрчлөхөд бас тодорхой хувь нэмрээ оруулж яг боломжийг бий болгох гэж бол явж байна. Тэгэд яаж бий болох гэж явж байна гэхээр манай үзэгчт маань та нар бас мэдж байгаа 2011 онд нөгөө гендер эрэгтэйчүүдийн тухай хууль батлагдсан. Тэгээ энэ хуулиндаа нөгөө улс төрийн одоо нөхцөл байдал, гендерийн тэгш байдлыг хангах нь гэдэг. Тэгээ одоо нөгөө улсын их хурал, засгийн газар, орон нутг гэдэг нөгөө шат шатны одоо энэ томилогддог буюу сонгогддог байгууллагуудад эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх квотыг нь тогтоож гсэн байгаа. За бас нэг одоо юу гэдгийг гажууд талаас гарах нэг аргыг бол бид нар сайн хэлээд өгөн сонгуулийн хуулинд бол эмэгтэйчүүдийнхээ квот 30% болгоод өгсөн байгаа. Тэгээ яг л квот тогтоогод байна гэхээр түрүүний бидний хэлээд байгаа яг тэгш боломж, тэгш байдал нь өнөөдөр бий бол чадахгүй байгаа учраас гэхдээ нөгөө энэ улс төрийн чинь өөрчлөхөд нийгмийн хөгжлийг урагшлуулахад нөгөө нэг бүлэг болсон эмэгтэйчүүдийн оролцоо зайлшгүй шаардлагатай байна гэдгийг хараад орыг гэхээр өнөөдөр бидний сая ярьсан чинь нөрөө ярьсанаар нөгөө улс төр маань өөрөө мөнгөний бизнес болсон байгаа учраас нөгөө эмэгтэйчүүдэд хуримтлуулсан бий болсон тэр асар хэмжээнийх нь мөнгөн алга. Тэр нь өөрөө эмэгтэйчүүдэд маш их саад болоод байна. Тэгэд одоо улс төрд орж байгаа эмэгтэйчүүд маань энэ зүйлд айгу шүмжлэлтэй хандах хэрэгтэй л гэдгийг би хэлэх гээд байгаа. Тийм. Зарим нэг асуудал юу болох вэ зэрэггүй эрэгтэйчүүдийг дагаж улс төрж болох гэж мөнгөний уралдаанд оролцох бид нар шаардлагагүй байхгүй юу? Эмэгтэй гишүүдийн тоог нэмэгдүүлэхийн тулд манлайлагч биш эмэгтэйчүүдийг улс төрд оруулдаг юм уу туршлага байна. Манлайлагч биш ийм юм ороод ирж байна. 30% код бол сайн энэгээр эмэгтэйчүүд орж ирнэ. А гэхдээ нөгөө илүү мөнгөө төснүүдийг нь оруулж ирэх магадлал бий болж байгаа байхгүй юу? Манлайлагч биш. Нийгэмдээ тухайн салбарт манлайлж байгаа эмэгтэйчүүдийг биш. А тэгээд тэдний нэрийг барьж өөрсдийнхөө асуудлыг шийддэг утсан хөвгөлтэй болгож ашигладаг гэж байна. Одоо таны судалгаан дээр би уншиж байгаа байхгүй юу? Одоо усын судалгаагаар энэ 30% квот тогтоцсон чинь ерөөсөө дэлхийн нийтэд яагаад 30% гэж тавьсан гэхээр эмэгтэй гишүүдийн тоо 30% байх юм бол эмэгтэй хүмүүсийнхаа тавиад байгаа асуудлыг парламент дээр шийдвэл хүчтэй болно гэж үздэг юм байна. Тэгээ 30%-ийг тавьсан чинь арчлан засаглалтаа энэ хуулийг одоо яг энэ чиг хандлагыг барьж явж байгаа гэдгээ харуулахын тулд ерөөсөө ийм дуу хоолой султай эмэгтэй хүнийг зөвхөн эмэгтэй гэдэг хүнээр нь эмэгтэй хүн ухраас гэдгээр нь оруулж тийм ээ л та. Энийний цаад хор уршин юу вэ гэхээр нөгөө гүшин маань за улс төрд эмэгтэй гүшин гэдэг ингээ ороод ирлээ. Тэгэнгүүт парламент дээр асуудал яригдах гэхэд тэгэхээр эмэгтэй хүмүүсийнхаа шийдвэрлэх гээд байгаа асуудал онцгой ач холбогдлохгүй мөртлөө намын бодлогын дор байрагддаг тийм үү? Намынхаа шийдвэрийг дагадаг. Ерөөсөө л эмэгтэй л болохоос тэр намын бусад гүшүүдтэй яг ялгаа байхгүй зөвхөн конопны гүшин болоо хуурчж байгаа байхгүй юу? Тэгээд яаж бид нар таслан зогсох ёстой вэ гэхээр тэр эмэгтэй гишүүн гээд эмэгтэй улс төрч гэдэг маань өөрөө хувь хүнийхээ сэтгэл зүрхний хувьд
Тэр нөгөө хүмүүсийн зовлон монголын илүүдтэй юм аюусаа ойлгоцсон тэрнийг өөрчлөхийн төлөө өөрөөсөө илүү гараа сэтгэл зүрх нь асцсан хүн багс та. Миний нэгдүгээрт хоёрдугаар тэгэл намдаа олон нийгэмдээ аюу сан дуу хоолойтой хин нэгний өмнө ингээд барьцаанд ороод ахааргүй аюу тийм боловсралтай чадалтай өөрийн гэсэн төлөвшлөө айлгуулж хэзээ нэ олцсон ингээд салхинд найгаад идгүү ийм хүн багс та байна. За ийм хүмүүс нь үнэхээр маасаар 30% ороод ирч чадах юм бол нийгэм хөгжлөх юм байна. Энийг би Австралийн жишээн дээр харж байна. Харин тэр нийгэмд манлайлагч эмгтээчүүдийн судалгаа гаргаад үнэхээр өндөр мэдлэг боловсралтай чадвартай зөв зөрсөлттэй хүмүүс байж байгаач тэрийг бодлогоороо тэр мөнгөний авахгүйгээр энийг нь үнэлээ. Тийм. Туршлагын үнэл тий мэдлэгийн үнэл. Манлайлал руу орж ин манлайлагч эмгтээ улс төрлөө орж байгаа эмгтээ гэдэг юмны цаана та нар энэ хүн дарга болох гэдэг юм уу улс төрд орох гэдэг юм уу ингэх гэдэг нь гэдэг юм бити хараач яагаад гэвэл эмгтээ хүмүүс орж чадсан тохиолдол үнэхээр чадалтай мундаг үнэхэрийн өөрөөсө давцсан эмгтээчүүд орж чадсан тохиолдолд нийгмийн системийг тэр чигээр нь суураар нь үржилж чаддгийн байна гэдгийг олон улс жаталчлаа Монголд ч юм потенциал байгаа тийм учраас арт иргэд бол сонгогчд маань бас яг энэ тал дээр бас өөртөө аюу тийм боловсралтай мэдлэгтэй байж чадах юм бол та нарын гарц одоо улс орны иргэч одоо өнөөдөр тулгараад байгаа асуудлыг шийдэх нь бүх боломж нь байгаа гэж би одоо хэлмээр юм. Тэр юу хэлээд байна гэхээр нөгөө эмэгтэй хүний мөн чанарыг нь л харуулад байна л даа. Эмэгтэй хүн хэрвээ оролцоод тодорхой хэмжээний эрх мэдэлд одоо өгчих юм бол ажлыг ингэж сэтгэл зүрхээрээ хийж чадах юм байна, хүмүүс зориулж чаддаг юм байна, хандуулж чаддаг юм байна гэдэг л тэр эмэгтэй хүний мөн чанарыг л энэ жишээгээр бид нэр өгүүлчлээ гэж бодож байна. Тэгэхээр би түрүүн нэг хальт хэлсэн эмэгтэй хүмүүс төр дөрөхтэй бол өөрийн гэсэн зам мөрийг гаргах хэрэгтэй. Тэгээ эмэгтэйчүүд нөгөө олоолаа байх юм бол бас өөрчлөлт шинжилтийг хийж чаддığım байна гэдгийг түүхэндээ анх удаа бас 11 гишүүнтэй болсон одоо энэ 2012-16 оны улсын хурлын эмэгтэй гишүүд мань бас тодорхой асуудлууд дээр нэгдэж чаддığım байна, хийж бүтээж чаддığım байна гэдэг жишээнүүдийг бас тодорхой хэмжээгээр нийгэмд харуулж чадсан байхаа л гэж үзэж байна л да. А дараагийн нэг зүйл нь юу вэ гэхээр эмэгтэйчүүд нэг дангаараач нэг ажлыг хийх гэдэг байгаа юм биш. Тэгэхээр нөгөө улс төрд байгаа эрэгтэйчүүдтэйгээ эрэгтэй улс төрчтэйгээ бид нар өнөөдөр нөгөө эвлэлдэж зуршилцж түншлж байж гэмээн бид нар энэ нөгөө өөрчлөлтүүдийг хийх юма гэдэг бас хүмүүс манд зөв ойлгох хэрэгтэй. Тэгэхээр нөгөө гендерийн асуудал буюу эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоог ярилцах дээр зэрэггүй бид нар эрэгтэйчүүдийг өгөөсгөхэд байгаа зүйлийг бол бид нар хэлээгүй шүү тий. Энд та бүхэнтэй бид нар мөр зэрэгцэж одоо ажиллаж чадна, улс орно хөгжүүлж чадна. Тэр улс төр гэдэг зүйлийг чинь хүний төлөө, нийгмийн төлөө хийж чаддаг юм шүү гэдгийг л олж хараасаа үнэлээсэл гэж хэлмээр байгаа юм л да. За ингээд бид нарт үнтэй санал бодлоо илэрхийлж бид нарт цагтлж байгаа үзэгчдэд маш их баярлалаа. Тэгээд дараагийн нэвтрүүлгүүдээр ямар сэдвүүдийг хөндвөл та бүхэнд чухал байх вэ гэдэг талаар бас миний Facebook хаягаар санал явуулаарай. За ингээд маш их баярлалаа үзэгчдэд баярлалаа. Та бүхэнд маш их баярлалаа.